За, сайн байцгаана уу. MD Top компани хабын ахлах инженер Мурат байна. Энэ талбайдаа ерөнхийдөө хабын 9 бүрэлдэхүүнтэй хабын алт маань талбай нэг эмчтэйгээ үйл ажиллагаагаа явуулж байна. Манай компани хабын үйл ажиллагааны үндсэн зорилго маань ажил хөдөлмөр эрхэлж байгаа ажилтны эрүүл мэндийг нь хамгаалах, хөдөлмөрийн чадварыг хэвээр хадгалах, аюулгүй ба эрүүлгүй орчинд хөдөлмөрлөх нөхцөлийг нь бүрэн хангахад оршино. 2022 он барилгын салбарт маш их ославаар их гарсан. Үүний гол шалтгаан маань ажил олгогч нар маань мөн ажилчид маань өөрсдийн анхаарал болгоомжгүй байдлаар бол маш их бэлдэж хэмжсэн байт юм аа. Үүн дээр болохоор хамгийн түрүүнд бид нар юунд анхаарах ёстой вэ гэхээр өглөө ажилтан ажилдаа ирсэн тохиолдолд хаавын зааварчилгаа авч ажлын байранд гарах ёстой. Нэг бүрийн хамгаалах хэрэгцээний бүрэн бүтэн шалгах ёстой. Өндрийн бүс, каск, ажлын гут, хувь хунар, ажлын бээлий, нүдний шил гэх мэтүүдийг бүрэн хангах ёстой. За, манай компаниуд болохоор ажил олгогч маань хабын хуулийн тухайн жилийн төсвийнхаа 1.5%-ийг бүрэн хангуул ажилтныхаа нэг бүрийн хамгаалах хэрэгцэл, машин механизм, тоног төхөөрөмж, цахилгааны аюул ажиллагаа, гадын аюул ажиллагааг бүрэн хангуулж ажиллуулж байна. Манай салбар болон бусад салбарынхаа хабын ажилтан болон ажил олгогч нартаа нэн тэргуунд хабын ажлыг дэмжиж ажиллацгаая гэж уриалж байна.